ChatGPT-гээс би таны талаар асуулаа л да. Тэр чинь гарч ирж байгаа одоо төржсэн мэдрэмж болохоор би нэг тийм галт тэргээд ингээд суудсан юм шиг мэдснээр яг санагдсан байхгүй. Тэгээд чигээр бол яг ингээд сонгосноос буугаад Монголын агаар ингээд надад ингээд мэдрэгтэй би бүр тэр салхиг бол тэр үед би амар ингээд бүр турлсан. Сэмэцано. За, подкастын маань хамгийн эхний дугаар, бүр хамгийн анхны дугаар. Тэгээд бидний урилгыг аваад тэг хүрэлцэн ирсэн хүмүүст ихтэй баярлаа. Тэгээ ингэдэм биш үү? Одоо хүмүүс ч нөгөө нэвтрүүлэг хийхдээ зочны талаар ярьдаг шүү дээ. Тэнгүүд ChatGPT-гээс би таны талаар асуулаа л да. Тэр чинь гарч ирж байгаа одоо тэгээ хаана төрсөн, хэдэн он сургуулаа төгссөн, тэгээд урлагийнх нь одоо онцлог нь эмэгтэй хүний гоо сайхан, тэгээ Монголын одоо уламжлалт уран зураг хээ угаалц гэдэг ChatGPT-гээр мэдээлэлээ ингээд авахд бол ер нь амархан болчихээ тий. Тэр их сонирхолтой. Тийм. Тэгээд хамгийн гол нь бид хоёроо хамт нэг аялын клуб байдаг. Тэгээд аялын клубээрээ дамжуулж танилцсан гоё хүмүүсийн маань нэг. Тэгээд хонгороо хичээсээ та 3 оноос хойш урлаг. Ер нь 3 оноос хойш урлагаа ингээд хөөгд явж байгаа тий. Тасралтгүй. 2003 онд төрөлх урлагийн дээд сургуулийг төгссөн байхгүй. Тэгээд ерөнхийдөө мэрэгчлэлтэйгээ холбоотой газар ажиллаж агаад тэгээд яг уран бүтээлээ яг хийх нь бол 2010 оноос эхлээд яг уран бүтээлээ хийж одоо ингээд цаашдаа амьдрэ гэдэг шийдвэрээ гаргаад тэгээд яг урланд яг ингээд орчин төвлийн ороонд урланд суугаад тэгээд бүтээлээ хийж аваад 12 онд анхны бид үзэсгэлэнгээ гаргаж ирсэн. Тэгээд тэрнээс хойш ер нь өнөөдрийг хүртэл яг уран бүтээлээ хийгээд ингээд амьдэрдэг гэсэн үг. Тэгэхээр 2010 оноос 2025 онд ч одоо 15 жил тий. Та тэгэхээр 15 жилийн хугацаанд одоо энэ урлаг гэдэг ертөнц рүү ингээд умбаж ороод тийм ээ. Тэгээ эн чинь бас нэг амьдралын нэг аялал шүү дээ. Таны амьдралын нэг бүлэг тий. Тэгэхээр урлагаар аялах юм ямар гэдэг. Сонирхолтой тэгээ бас айгүй хэцүү гэхдээ маш ингээд нөгөө өөрийнхөө яг туртай ажлыг ингээд хийж байгаа учраас нөгөө нэг шантрах тийм юу байхгүй. Ер нь бол хэцүү байсан ч гэсэн туртай ажиллаа хийж байгаа болохоор хизээч нөгөө нэг цогсохгүй байх нөгөө нэг тийм шалтгаан болдог. Тэгээд хүнд үед бол зөндөө штэ. Тэгээд яг уран бүтээлч байж амьдрна гэдэг бол тийм амар бол биш. Тэгээд би одоо ямар нэгэн өөр төрлийн ямар нэгэн бизнес ч юм уу тийм хийдгүү зөвхөн л уран бүтээлээ хийж амьдэрдэг гэсэн. Тэгэхээр тийм амар бол биш. Тэгээд хамгийн анхныхаа нөгөө үзэсгэлэн гаргачаад яг ингээд надад нөгөө төржсэн мэдрэмж болохоор би нэг тийм галт тэргэнд яг ингээд суудсан юм шиг мэдснээр яг санагдчихсан байхгүй. Тэгээд тэр за энэ галт тэрэг ингээд энд галт тэргэнд би суудсан. Тэгээд энэ галт тэрэг ингээд хөдлөөд яг явцаа одоо ингээд хурдаа авах гэж байгаа. Тэгээд одоо ингээд галт тэрэг чинь ингээд бүр айгу хурдаа авал айгу хурдаа ингээл явдаг шүү дээ. Надад бол яг нэг тийм мэдрэмж бол яг төржсэн. Одоо ингээл одоо энэ галт тэрэг цуцсан. Одоо ингээл өнгөрөө одоо тэр зураач тэр амьдралаар ингэж амьдрна гэдэг тэр нэг эхлэл гэсэн баггүй. Тийм. Наад айгу гоё зүрлээ шүү нэрээ. Одоо та тэгэхээр хичнээн өртөө одоо явж байна. Одоо ингээд бодъё л да тийм. Урлаг дэлхийд даяар байгаа. Тэнгүүд та бол одоо Монголынхон урлаг тий ингээд Азийн урлаг гэж юм. Одоо мэдээж Европ та илжсэн тий тэр талаар дараа нь ярив. Тэгэхээр одоо таны суугаад явж байгаа вагоны маршрут гэдэг юм уу? Хэрвээ та Европ төрсэн байсан бол Европ төрсэн хүний зураачийн одоо суугаад явах вагоны маршрут хоёр ямар ялгаатай вэ? Ялгаатай шүү дээ. Яг одоо гэвэл Монгол хүн чинь өөрөө нөө сэтгэлгээний хувьд бусад хүмүүсийг бодвол ингээд шал өөр сэтгэлгээтэй. Одоо жишээ нь нөгөө Монголын нэг өдрийн зураг байдаг шүү дээ. Тэрэн дээр нөгөө одоо яг монгол хүний сэтгэлгээний онцлог яг нөгөө харагддаг. Ингээд зөвхөн ингээд нэг зүйлөөш маш олон ингээд газар маш олон зэрэг үйл явдлууд болж байгаа. Тэр үйл явдлыг ингээд нэг хавтгадаар яг зурснаар яг онцлог байдаг байхгүй. Тэгээд бид нар чинь маш их мөргөө удам нутагт ингээд амьдардаг учраас бид нэр тэр сэтгэлгээний хувьд маш юм өргөн цар хүрээтэй сэтгэж бодож маш юм талаацтай одоо маш магаарлаг одоо юу гэдэг
тийм өргөнөөр сэтгэж чаддаг сэтгэлгээний өмнө тийм онцлогтой хүмүүс гэсэн үг. Тийм шүү. Яг ингээд деталь болгоныг харахаар зарим газар үүнийг саажж үнтэй ингээд нэг зарим газар баг ингээд биз чи дээр байж байгаа шүү дээ. Уулын цаана ингээд айгүй олон уулнууд тэгээд тэр уул болгоны цаана ингээд амьдралууд ингээд зэрэг өрнөж байгаа байдлыг нөгөө харуулсан байдаг байхгүй юу. Тэгээд нөгөө нэг одоо уран зураг шиг ингээд аслалтын одоо тийм юу одоо хууль гэж байдаг шүү дээ тийм аслалтгүй хэрнээ ингээд одоо тэр аслалтыг тэр дүрслийн аргаар харуулсан байдгаар онцлог байдаг. Тэгвэл Европын одоо зурагчдын онцлог нь Европын одоо уран зурагчин бол ер нь айл одоо 1800-аад онд бол бүр ингээд эцтэй тултлаа ер нь бол хөгжсөн урлаг байхгүй юу? Тийм ээ. Тэгэхээр Монгол зураг болохоор одоо яг ингээд яг жинк маш гоё ингээ хөгжиж байгаа урлаг гэсэн. Би одоо жишээ нь сая нөгөө Япон яваад мэдэрсэн юм яг тэд нар бас одоо 1980 оноос хойштой ингээд бас нэлээд хөгжлөн тулаад одоо ингэ эргээд буурж байгаа ч юм уу тий 2010 онд гэхэд эдийн засгаараа нэг алхам ухаарсан. Тийм газар очиж үзэх тэгээ Монгол одоо Улаанбаатараа эргээд харьцуулах ч юм уу тэр хоёр ингээд мэдрэмж нь бол амар олон мэдрэмж төрсөн. Тэгтээ баярлах мэдрэмж илүү төрсөн. Яа гэх юм бол биднэрт нөгөө илүү потенциал байна тий. Тэгээд одоо төрүүлээд алхацсан хүмүүс чинь тодорхой хэмжээгээр алдаа гаргадаг шүү дээ. Тэгээд тэр алдаанаас нь суралцах тийм гой боломжтой байна гэдгийг тэнд очиод яг мэдэрсэн. Тэгэхээр ингээд хэрвээ би одоо жишээ нь аялдаггүй байсан болвол тэрийг мэдрэхгүй тэнд очиж нөгөө тийм өөр амьдралын ялгааг одоо ойлгохгүй гэсэн үг. Ийм байдаг байгаа хгүй. Одоо чинь зарим нэг ийм гой бүтээгдэхүүнүүд ч гэдэг юм уу тий. Одоо бид нар унтаж амрахад зориулсан амар тийм гой матрас ингээд тэнд ингээд нээлт хийгээд ингээд одоо борлуулдаг байлаа гэж бодоход зөвхөн одоо Америкт, зөвхөн Канадад ч юм зөвхөн Европт хүргэлцтэй ч гэдэг юм тий. Ингээд дэлхийн маань ямар нэгэн байдлаар хуваагдаад байна шүү дээ төвшингийн хувьд. Тэгэхээр тэр хуваагдлыг одоо бид нэр гарч явж тэнд нь очиж үзэхгүй л бол мэдрэхгүй байх боломжтой тий. Тэгэхээр тийм энэ аялал гэдэг үйл ялчгүй тийм нэг юм мэдрэмж айгүй хүнд үүдэгтэй яг ойлголт гэхээсээ илүү факт гэхээсээ илүү тэгээд угаасаа бид нар нөгөө нэг ингээд гэрдээ амьдарч байхдаа ч гэсэн бид нар нөгөө тавилгаа ингээд өөрчлөхөд хүний тархинд айгүй ингээд нөгөө үзүүлэх нөлөөлөл нь айгүй ингээд өөр болтой шүү дээ мэдрэмж ингээд арай ингээд өөр мэдрэмж төрөнгөт ч хүн бас сэрэгдэг ч юм уу тийм байдаг шүү дээ. Тэгэхээр нөгөө тэрний шиг одоо өдөр болгон гуралтай шүл идэж амьдруул одоо яах вэ тий. Тэгснээс ингээд өөр мэдрэмжүүдийг өдөр тутамдаа авах нь өөрөө одоо тэр амьдралаас авж байгаа таашаал мэдрэмж одоо бүх юмтай нөлөөлж идэг учраас нөгөө аялал айгүй тийм чухал. Би ч гэсэн одоо маш удаан ингээд уран бүтээлээ хийгээд 10 гаруй жил уран бүтээлээ хийж амьдарч штэ. Тэнгүүд чинь хаяа ингээд айгүй юм зогсон байдалд орсон ч юм уу бас мэдрэмж ингээд төрдөг байхгүй юу. Тэгээд тэр үед болохоор яг уран бүтээлээрээ бас ингээд гадагшаад явдаг л та үзэсгэлэнгийн бас журмаар явдаг. Гэхдээ зүгээр одоо өөрийнхөө хувь хүндээ зориулсан аялал болох айгүй өөр юм бэлээ. Болохоор анх нөгөө одоо өөрийнхөө одоо хувийн одоо аяллаа Европ руу хийхэд аялж явахд бол надад үнэхээр айгүй өөр яг жинхнээсээ би яг амралт жинхнээсээ өөртөө яг тухайн цагийг гаргаад тэгээд ингээд тэр олон мэдрэмжүүдийг авч байгаа нь бол үнэхээр гоё. Тэгээд эргээд ирэхэд маш их ирч хүч тэгээд юм Монгол орныхоо ингээд сайхан өнөөдөр би үнэхээр ингээд юм жаргалтай амар амгалан ингээд хүснээрээ амьдарч байгаа гэдэг тэр мэдрэмжийг авах бас үнэхээр дандаа аялалт юм тий. Аялалт яваад ирсний дараа дандаа ингээд Монголыг айгу хайрладаг тий. Илүү Монголдо төрсөндөө баярлдаг тий. Яг тийм шүү. Та зөвхөн сая урлагаараа дамжуул аялдаг гэл тий. Тэгвэл тэр талаараа хоёлаа ярилцъя. Урлагийн одоо үзэсгэлэн гаргаад өөр улсад очоод яг мэрэгчлэрээ ингээд ажиллаа хийнгээ аялах ямар гэдэг вэ? Тэр чинь нөгөө нэг тодорхой нэг юм зорилготой байна шүү дээ. Одоо жишээ нь
резиденс хөтөлбөр байлаа гэж бодоход тэр хөтөлбөрийнхаа хүрээнд нөгөө цаанаас одоо хөтөлбөр байгаа бол янз бүрийн одоо музей галерей ч юм уу үзэхтэй эсвэл тэр тухайн улс орны байгалыг үзэж сонирхох тийм нэг цаанасаа хөтөлбөрөөр тэрэндээ явна. Дээрээс нь уран бүтээлээ бас тэнд очиж зураг зурдаг байхгүй. Тэгэхээр Монголд зураг зурах, гадаад улсад зураг зурах хоёрын ялгаа чинь айгүй ондоо. За Монголд би уран бүтээлээ хийж яхад одоо миний ахуй амьдрал те Монгол орны нийгмийн байдал одоо тэр тухайн цаг үеийн байдал те тэгээд бүхэл зүйл надад ингээд нөлөөлнө. Одоо би жишээ нь ахуйгаасаа хол байж иж одоо уран бүтээлээ хинтээ нийгмээс энэ маш олон өдөр тутмын харилцаанаас хол байж иж би одоо уртландаа те 50 байгаа төвлөрөөд одоо тэр хийх гэж байгаа бүтээл тэр бодолтой анхаарлаа төвлөрүүлж агаад тэгээд ингээд одоо тэр бүтээлийнхаа санаа юм дээр ажиллаж тэр одоо хийх гэж байгаа зүйл дээр ингэж ажилладаг гэсэн үг байхгүй юу? Одоо бодно. Ер нь бол зураг зурах чинь ер нь бол оюуны ажил байхгүй юу? Түүнээс ингээд яг ингээд гоё ингээд зурхтаа бол бас яг гол нь биш. Тэгээ ингээд мэдээж гоё зурх бол практик маш олон жилийн хөдөлмөр. Скил техник талтай техник ингээд гэсэн үг. Тэгээд тэр бүтээл дээр ингээд төвлөрөөд ажилдаг байхгүй юу? Ахуйгаасаа холдоод нөгөө улс төрийн асуудал жишээ санаа зовход болоо. Одоо ингээд тийм гэр орны асуудал, миний одоо хувийн асуудал одоо юу гэдгийг тэр бүгдээсээ ангид байж бүтээл хийдэг гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр гадаадд бол байхгүй шүү дээ. Одоо миний гэрээсээ холбоод миний ахуй амьдрал бол надад ерөөсөө нөлөөлөхгүй. Би зөвхөн одоо уран бүтээлдээ л анхаарна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр нөгөө айгүй ондоо. Яг зөвхөн тухайн одоо зураг зурж байгаа орчин маань өөрчлөгдчихөөр хүн бас нөгөө ямар ч хүн тийм нэг шинэ хамт олон дотор ороод тэр хүн нөгөө тэр хамт олон тэр оршин байгаа газараа нөгөө ингээд тасан цогцсон шүү дээ тий ингээд орчноо хүлээж авах тий одоо орчин ингээд тэр орон зайгаа ингээд хүн бас тасаад эхлэхээр хүн айгүй гоё ажиллаж эхэлдэг байхгүй. Өнөөдөр хүн нэг шинэ ажилд очоод нэг албан газар очоод хамт олон дотор ороод шинэ ингээд ширээ шинэ офстэй шинэ гадал очоод тэр хүн тэр 100% одоо тэр үр бүтээлтэй ажиллана гэж бол угаасаа байхгүй. Тэгээд яг ингээд одоо компьютертайгаа танилцсан дээ, ширээ сандалтайгаа танилцсан, орчиндөө ингээд тасаад тэр өдөр тутмын тэр одоо офс дотор болж байгаа процесс яаж явагддаг ойлгож таниаж мэдсэний дараа тэр хүн одоо үр бүтээлтэй ингэж явд юм байна гэж таниаж мэдсэний дараа тэр хүн айгу жигд ажиллаж эхлэх байхгүй юу? Тийм байна. Тэгэхээр танд гадагшаа тэгж явж байгаа тийм хугацаа гардаг уу эсвэл очоод яг богино хугацаанд л ер нь бол хийх ёстой болов уу? Тийм би болохоор 3 сарын нөгөө нэг юм резиденст явчихсан байхгүй юу? Тэгээд яхахлаар эхлээд бол яг эхний 7 хоног ч юм 14 хоног өөр ямар нэгэн бинал ч юм уу терминалд оролцоод тэгээд үзэсгэлэнд оролцдог ч юм уу тэгж жагаад тэгээд яг үндсэн яг зураг зурх процесст ордог. Тэгэхээр яг жоохон ингээд тэр орчиндөө нэг хэд хоног тэг ингээд тэргөө очиулөөдөө байжгаад тэгээд нөгөө яг бүтээлээ хийхдээ бол тэр одоо байгаль тэ уур амьсгал хүмүүс надад өгж байгаа тэр улс орны хүмүүс өгж байгаа мэдрэмж тэ тэр бүх ингээд мэдрэмжүүдээс аваад одоо тэр бүтээлээ хийдэг гэсэн үг байхгүй. Тэгэхээр өөр Монголд байснаас гадаад бүтээл хийх бол арай ондоо ер нь яж утсан жоохон ондоо болдог. Тэгээж богино хугацаанд учраас Монгол зурагч өөрөө нөгөө нэг айгүй маш юм нарийн ажиллагаатай. Айгүй төвлөрөл ингээд их нарийн чимэглэлээр ажил хийдэг учраас ер нь бол гадаад тэгж яг Монголд байдаг шиг маш ингээд юм ягуурлаж маш нарийн зураг зурхад бол мэдээж хугацаа шаарддаг учраас одоо тентхийн урлагийг өөрийнхөө одоо уран бүтээлтэй холиод тэгээд ингээд тэндээс одоо шинэ одоо тийм үсмэл бүтээлүүд ингээд төрдөг гэсэн. Тэгэхгүй бол жоохон яарах мэдрэмж бас авдаг юм шүү. Тийм тэр чинь бас хугацаатай байгаа учраас. Тэр энэ хугацаатай яг үнэ аялал болгох хугацаатай болохоор яарад за тэр газруудыг амжиж үзэх хэрэгтэй ч юм. Тэгээд гэс үзээ явчих. За тэгээд хизээд намрах. Ер нь бол аялал явахаар бас жоохон хүмүүс ядрах гэдэг тийм. Тэгтэл одоо жишээ нь аялын клубуд байдаг хүмүүс бол дараа дахиад аялна гэдгийг мэдж байгаа. Тэгэхээр нэг арай бас за нэг удаа үзээ дуусахгүй юм шиндээ дараа ирэхтэй болоё гэдэг ч юм уу нэг тийм тайван сэтгэл зүйтэй бас байх боломжтой юм шиг санагддаг.
Сая бид нөгөө Осакад очоод үзэсгэлэн үзсэн нэг 20 хэд монголчууд. Тэгэхээр яг Осакагийн үзэсгэлэн үзэх нь л бидний зорилго байсан шүү дээ. Тэнд очсон зорилго нь. Тэгтэл тэр чинь нэг имийг үзэхэд 30 минутаас 40 минут эсвэл зарим нь бүр цаг ингээ хүлээж аваад орно жахгүй очилж байна. Тэнгүүд бол монголчууд бол хизээж хүлээх байна. Би энийг хүлээхгүй. Би явна гэл. Тэгээд шууд яг үзэх уул нь бол тэрийг үзэх нь ажил боловч ингээ хүлээхгүй ингээ өнгөрж явсаар гал бүх юм ямар ч нэг тойрч хараад тэгэл гараад ирж байгаа юм. Тэгэхээр монголчууд нэг тийм яарах сэтгэл зүй бол байдаг. Тэгээд бид нэр яг юм юуны төлөө яриад байгааг бас эргээд бас жоох ойлгомжгүй. Тэгтэл гадаад орноор бас аяллахаар явсан хүмүүс ч бас нэг тийм жоохоо сандралтай айдтай тий. За очиод айл болох л тий гой зураг авахлаа, айл болох л гой газрыг үзээл. Тэгэл нөгөө жоохоо мөнгө гаргаад явж байгаа айл болох ингээл максимайз хийчих гээл тий. Тэрэн дээр та хэр хандлагатай байдаг. Таны аялал. Миний бодлоор бол аялал гэдэг чинь ерөнхийдөө одоо тэр мэдрэмжүүдийг авахын төлөө ер нь бол явж байгаа шүү дээ. Түүнээс болвол одоо би аялалж явах чинь хүн зорилгоо тодорхойлох хэрэгтэй байхгүй тий. Би шопинг хийх гэж явж байгаа юм уу? Эсвэл ингээд одоо тэр тухайн улс орнуудын урлаг соёлыг үзэж байгаа юм уу? Эсвэл тухайн улс орны соёлтой танилцаа тий. Ингээд явах гэж байгаа юм уу? Одоо эсвэл зүгээр яг ингээд амарч явах гэж байгаа юм уу? Тэрийгээ нөгөө нэг өөрөө ингээд ойлгочвол айгүй зүгээр юм шиг надад бол санагдчихаг. Тэгэхээр одоо би жишээ нь Европоор аялахад бол би зураач хүн учраас бид нар ингээд дэлхийн урлагийн төвхтөр одоо дэлхийн алдартай сүм барилга байшин тэдрийг ингээд үздэг байхгүй юу. Тэгээд тэрийг бол одоо миний үед бол багш ингээд жижигхэн номон дээрээс ингээд 40 50-аад лекцийн танхим 40 50-аад хүүхдэд ингээд номон дээрээс харуулаа. Энэ бол үнэхээр гайхалтай юм. Одоо барилгатай тийм уран бүтээлчийн тийм одоо алдартай тийм төвхтэй ийм бүтээл гээд ингээд тайлбарлаад ингээд харж ирсэн бол би нүдээр очиж үзэж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр үед бол үнэхээр ингээд би ингээд номон дээрээс харж ирсэн зүйлийг ингээд очоод нүдээр харах ч бүр маш ондоохгүй бүр нэг хүртлэн деталь надад тэрний том жижигээс хамаарат те надад ингээд мэдрэгдэж байгаа тэр мэдрэмж те тэр бүх зүйл тэгээд тухайн улс орны тэр байгаль одоо мод те ингээд тэр цаг агарын байдал энэ бүгд чинь нийлээд надад ингээд ийм нэг юм төгс шал ондоо мэдрэмж өгч байгаа байхгүй надад бол тэр үнэхээр айгүй чухал байсан. Тэгээд хамж явж байгаа аялах байгаа бас хүмүүсээ бас ингээд нөгөө сонирхол нэгтэй тэр чухал те сонирхол нэгтэй одоо тэр тухайн үзэж байгаа зүйлүүдийг одоо үзэхэд ингээд сэтгэл санаа бас нэг байх байвал айгүй зүгээр. Тэгэхгүй ингээд тэ нэгэн зүгээр ингээд шопинг хиймээр ч юм уу дэлгэр хийсмээр байхад нөгөөх нь ингээд урлаг соёл үзгээд байнгут санаа зөрөөд ингээд яадаг. Тэгэхээр нөгөө хэрвээ аялах байгаа бол нэг төрлийн одоо сонирхолтой тийм байх юм бол хоорондоо аягүй гоё тийм үзэж байгаа зүйлийнхаа сэтгэлийг хуваалцах тийм ингээд хичнээн очирлаад одоо зогссон ч гэсэн тэр нь ерөөсөө тийм ингээд тэгж одоо хямарч бариад ингээд жоохон тааг утахгүй гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр нөгөө нэг айгүй тийм чухал хэрвээ аялах байгаа бол сонирхол нэгтэй аялах бас айгүй амар. Аян замын хамт ерөөсөө яах байхгүй тэр чинь. Гэхдээ ер нь бол яг монгол хүмүүсээ өөрсдийнх нь одоо онцлог нь эрсдэс уур амьсгалтай тий. Тэгээд бас ингээд ер нь бол гадаад 7 жил амьдарсан яг ингээд монгол хүн тэгжсэн байхгүй. Та нар ингээд амар яарч амьдраад ах ингээд хоорондоо яг уралдаж байгаа юм шиг гэдэгээс аахгүй. Яг л тийм бид тэгээд ингээд за ингээд хамт уулзаад ингээд одоо уулзах гэхлээр одоо би ингээд өмнөө байгаа маш чухал ажлуудаа хийх гээл ингээд нөгөө уулзцаг хойшлуулаа ингээд хангууд яагаад ингээд идэх ингээл ингээд яажээс ахгүй юу. Би одоо яг энэ ажил чухал учраас би нэг амжуулчаад чамтаа одоо ингээд чам цаг гаргахын тулд би одоо энэ ажлуудыг амжуулах гад ингээд байгаа шүү гэд тэгсэн чинь ерөөсөө ойлгохгүйсэн. Тэгтээ бид нар бол өөрөө бол тий. Тэгэхээр нөгөө нэг одоо гадаадд амьдарч байгаа хүмүүс гадныхан болвол одоо нэг ажил хийдэг бол тэр ажиллаа л хийнэ. Тэгээд гэр бүлдээ зориулдаг цаг нь байгаа. Тэрийг өөртөө төлөвлөгөө гаргацсан. Би одоо бүтэн жилээр нь одоо тэр жилийнхаа төлөвлөгөө гаргацсан тий.
Миний амрал тэр хугацаанд би тэр хугацаанд аялна, амрана, гэр бүлтэйгээ тийшээ явна, найз нөхдөдөө тийшээ аялна. Энэ нь болоод тодорхой болцсон байдаг. Тэнгүүд бид нар болохоор ерөөсө тодорхойгүй нөгөө амьдралаар ингээд амьдардаг. Арга урд өдөр шилжүүлээд байхгүй тий. Тэгэл аялна гингүүд за одоо би аялна гэл гинт шийдвэр гаргаад гинт аялдаг. Тэгэхдээ гинтийн гоёж гэсэн нөгөө ингээд бас төлөвлөжүүл нөгөө амар баггүй юу. Тэгэхгүй бол ингээд гинт ажиллаа хаяад явах бүх юм ингээд төлхөөг юм чи угсаа юу шүү дээ. Яг сонирхолтой ч гэсэн одоо бид нар нөгөө төлөвлөж бас сурмаар юм шиг. Надад бол тийг санагдсан. Төлөвлөгөөгүй явхлаар бас ямар асуудал үүсэх хэрэг тухайн газараа таньж амжаагүй жиж тухайн газараа очих нь одоо жишээ нь одоо нэг юм гоё далаагаас нөгөө эрдмийн далаагаас юм утгаж авъя гэвэл таны шанааны хэмжээ мэднэ гэдэг шүү дээ. Тэрэн шиг тухайн улсад очиод хэр их юм ойлгож хэр их юм мэдрэх үү гэдэг чинь тухайн хүнээс өөрөөс нь зөв шалтгаалж байхгүй тий. Тэгэхээр яг нэг судалгаатай төлөвлөгөөтэй за би тийшээ дараа жил явна. Тэгэхээр тэр газараа багаар судлаад байх юм бол ядаж очиод ингээд илүү лавшруулаад тэрийг амьдрал дээр баталгаажуулаад ч юм уу тий. Тэр унган одоо тэр хотын хүмүүстэй ярилцах ч гэдэг юм уу. Тийм боломж гарах нь илүү бол яг үн төлөвлөж сурах хэрэгтэй. Төлөвлөгөөг бол бид нэр яалтчгүй хийх хэрэгтэй. Тэгээ хэдүүлгийнх нь хоёулынхаа одоо байдаг аялын клуб болвол урт хугацаанд аяллаа төлөвлөдөг тий. Дор хаяж 90 хоногийн өмнөөс аяллаа захиалаад тэгээд мэдээж ингээд гишүүнчлэлтэй явж байгаа учраас аялна гэдгээ мэдж байгаа. Тэгэхээр хамаагүй амар байдаг. Яг хүмүүс бол нэр яг жилийн дараа аялал төлөвлөхээр тэр үед яг юу хийж байгаагаа мэдэхгүй байх. Тэгээд яваач үгүй ч үү гэж боддог. Тийм хэцүү юм байна. Хамгийн гол нөгөө нэг яг найдвартай аялна гэдэг нь зүгээр ингээд тодорхой болчихж байгаа байхгүй. Тэгээд хэрвээ тэр аялын клуб байхгүй бол би аяландаа гэж зөвхөн бодол байгаа л тэгэл нөгөө биелэхдэггүй ажил гарч ирээл энэ чүүний амьдрал юм чинь тэгэл зөндөл асуудал байх нь бол өөрөө амьдрал юм чинь тэрэнд бол ингээд нэг стресстгүйгээр тий ингээд за аялна л гэж байгаа юм чи аялна. За нэгэнтээ би одоо ингээд клубт байгаа учраас энэ аяллыг маань хамгийн гол нь ингээд байнга сануулж идэг нэг давуу талтай тий ингээд бид нар бие биендээ тийш аялна тэр аяллыг ингээд захиалсан гэл ингээд янгууд ч нэрээ би ч гэсэн одоо аялна штэ тэдэн сард энэ одоо би ийш явцсан юм чи одоо ийш явмаар байна гэл тэгээд нөгөө тэр нь ингээд нөгөө аялна шүү гэдэг миний тэр аялах зорилгыг улам ингээд өдөр тутамдаа сануулж идэг бас айгуу гоё. Тийм шалтгаан тийш байдаг. Тэгэхээр за тэгвэл одоо хүн ер нь амьдралдаа хэдэн удаа аялах хэрэгтэй. Хэдэн удаа аялах юм бол хангалттай гэж үзэх юм гэдэг чинь одоо нэг дээр үйдэж байхтай тий бидний аав ээжийн үед тийм яриасан юм шиг одоо нэг тэнгис талаа үзүүлнэ гэдээ ярьдэн шүү. Тэгэхээр тэр чинь нэг удаа юм гейм яриад байгаа шүү дээ тий. Яг ингээл амьдралын тур хичээж заавал ганц удаа нэг гадагшаа гарч далаа дээр очдог ч юм уу тий. Тэгэхээр яг ихэнх хүмүүсийн сэтгэлгээнд бол за нэг удаа, хоёр удаа яаж иж аваад гэр бүлээр нэг аялчин тэгвэл за амьдралын нэг ингээд нэг чек хийх ёстой юм болно гэж бодоод байр авах, машин авахтай адилхан юм яриад байгаа шүү дээ. Тэгтэл хүн яг хэдэн удаа аялвал энэ зүгээр тав юу гэж бодож байна. Тэр чи тэдэн удаа гэсэн юм баггүй дөө. Хүсэл байгаа бол хідэж аялж болно шүү дээ. Би болохоор нөгөө нэг ингэж боддتي. Одоо бидний аав ээж одоо ингэдэг шүү дээ. Тэтгэврт ингээд гарлаа. Тэгэл одоо зорилго нь тэтгэврт гаргахлаар одоо хүүхдүүдийг хараад тэгэл ер нь одоо тийм нөгөө нэг байдал руу ингээд шууд л ингээд өөрсдөө ч тэрийг мэдчихэдэг хүүхдүүд нь ч гэсэн тэгнийгээ бодож тийм нэг юм хөвшмөл нэг юм ойлголттой байгаа шүү дээ тий. Тэнгүүд одоо би жишээ нь өөрөө ингээд зураач хүн учраас миний ажил бол тэтгэврт гарахгүй. Тэтгэврт гарна гэж бол ойлголт байхгүй. Нэг тийм хийх юмгүй болоод завтаа болно гэж байхгүй. Тэгээд би хөгшин болсон ч гэсэн эмгэн болсон ч гэсэн би зураг зураад ах хэрвээ хүсвэл би зураг зураал байна. Дуртай учраас тэр ингээд зураад байна. Цаанаас ингээд нэг юм зурмаар юм нэг жоохон юм мэдрэмж ингээд сэтгэл төрдөг байхгүй юу? Тэгэхээр би тэрийг бол хизээж болно гэж байхгүй. Хөгшин болсон ч гэсэн зураг харахаа болоод бүр ингээд одоо биерээ даахаа болно гэж байхгүй бол зорихгүй байна гэж бол байхгүй шүү дээ.
Тэгээд нөгөө нэг мэдээж ингээд үзэсгэлэнгүүд үзэн Монголд ч үзэж болно, гадаад ч үзэж болно. Тийм ингээ хааж байсан зураг зурж болно. Тэнгүүтээ би одоо ингээд хөшөрхөөрөө зүгээр ингээд гэртээ байдаг хүн болвол тий гэртээ ингээд ач зээгээ хараад байж идэг хүн болно гэж миний төсөөлт бол ерөөс байхгүй. Би тийм хүн болмооргүй байгаа байхгүй. Тэгээд ингээд гоё аялаад ингээд хүл гарна яваад хөдөлжөөл байгаа бол ингээд аялал явна. Зүгээр хол ойр нь хамаагүй Монгол дотор аялж болно. Би ч гэсэн одоо Монголд очиж үзээгүй зөндөө газар байгаа. Би нэг йога төвд нөгөө ийм зургийн багш гэдэг гэсэн байхгүй юу. Тэгээд тэндээ бас нэг йогод яваад явж байхад бол нөгөө өөрийгөө бас жоохон чагнаад нөгөө сурсан болов гэж би боддог л доо. Би яагаад те тайван миний сэтгэл санаа яг юу хүсэж байна, одоо ямар байна, тэ амрах хэрэгтэй юу, эсвэл одоо яаж юм тэгэл ингээл амар стресстэй л ядрангууд ч миний ачаал их байна, би амралтаа муу авчи нөгөө одоо чагнаад өөрийгөө танин мэдсэн байхад болвол тэ одоо ингээ хэсэг хугацаанд амар ачаал авсан ч гэсэн дараа нь өөртөө цаг гаргаад унтаж ядчихл чаддаг тэ ядчихл ингээд цагаа жоохон наашин татаад эрт унтаад тэ ингээд өөртөө тэр боломж өөрийгөө шагнаад одоо яадгийн амттай хоол идээд тэ ингээ гэрээсээ гарахгүй байгаад ч юм уу тэ тэгээд одоо яадгийн агаарт гардаг ч юм тэр юмнуудаа нөгөө хийх тэр юмнуудыг бас тэр йог хийж явахдаа бас ингээд сурсан гэх юм уу одоо нэг мэддэг болсон ч гэх юм уу магадгүй одоо таны бие чинь тусдаа нэг юм механизмаар явж байгаа. Тэгээд бидний хүсэж байгаа шигээр одоо хүснээр болдгоо байна гэдгийг ойлгоод байна тийм. Йог дээр чинь ингээд янз бүрийн байрлал бариулдаг харахад амар амархан юм шиг мөртлөө хийгээд үзэх амар хэцүү байдаг шүү дээ. Би бүр ерөөсөө дасгал хөдөлгөөн хийдэггүй жаад хамгийн анх нэг йог дуглууны йог тавьж үзсэн байхгүй. Тийм хэцүү гэж ерөөс төсөөлөө заяа бүр хамаг хөлс гараад за йог болж чадахгүй мэн гэж шантарч ирсэн бүр тэгэхээр хүсээд шууд өөрийнхөө биеийг тэгээд өөрчилчихдэггүй шүү хийдэггүй шүү гэдэг яг яг зааж өгвөл тэгэл тэрнээс таны саяны ярьснаар тий тэгвэл бие физиологи арчлах хэрэгтэй юм байна тордох хэрэгтэй юм байна гэдэг юм сурдаг ах тийм өөрөөр жоохон чагнаж сургал хэрэгтэй л да ингээд нөгөө жоохон төвлөрөө жоохон би ч гэсэн зурагтаа ч гэсэн бас ингээд нөгөө зурдаг л да яг ингээд ер нь бол ингээ хүн зураад байгаа штэ. Эмэгтэй хүнээр яг уу эмэгтэй хүн ч өөрөө ингээд айгу уян хатан маш ингээ баялаг байхгүй юу. Тэгээ одоо ядглал өсөн урт те тэр өсийг бол одоо дүрслэлэр бол хайш нь хөдөлгөж болно. Тэ уян хатан учраас эмэгтэй хүнийг ингээд сунгаад эсвэл ингээд янз бүрийн хөдөлгөөнд оруулаад ингээд зурж олно айгу баялаг байхгүй. Эрэгтэй хүнийг ингээд эмэгтэй хүн шиг ингээд амар уян хатанд ингээд ийм хөдөлгөөнтэй зурчих юм бол ингээд бас ингээд эвгүй шүү дээ. Тэр эрэгтэй хүн шиг харагдахгүй. Тийм учраас яг эрэгтэй хүнээс ингээд санаа авч л байгаа юм л да. Одоо ингээд эрэгтэй хүнээс ингээд харагдсан одоо мэдрэмж юм уу? Мэдэрсэн мэдрэмжийг би зурхтаа болохоор ингээд эмэгтэй хүн рүү шилжүүлээл дүрслээл зурчиж байгаа болохоос биш санаа мэдэр болох. Ингээд хаа сайгүй санаа байж идэг. Би бас яг дөнгөж төгснийхаа дараа болвол яг бас ингээд зурх тэр сэдв санаагаа олж чаддгүй байсан байхгүй яг оюутан байхдаа ч гэсэн тий ингээд нэг сэдв өгсөн байгаа ч гэсэн тэр сэдвийг яаж дүрслэхээ мэддгүй байсан байхгүй тэнгуү чин яг бүтээлээ хийгээ эхлэхэд бол мэдээж би одоо ингээд амьдраад үзээд үр хөвт гаргаад тэгээд ингээд амьдралд ороод ирэхээр ертөнцийг үзэх үзэл маань өөрчлөгдөж байгаа байхгүй тэгээд янгууд чинь надад тэр сэдв болцгоор хаа сайгүй маш ингээд баялаг ертөнцийг үзэл одоо илүү энгийн болсон уу таны ах? Энгийн штэ. Гэхдээ хүн болгоны ертөнцийг үзэл ондоо л да. Тэгээ тэр хүн амьдралдаа авсан мэдрэмжүүд одоо үзэл бодол сургамж хүн гээд алдаад оноод ингээд явхдаа тэр хүн чинь тэр ертөнцийг өөрийнхөө ойлгож мэдээд таних мэдээд суралцаад явж байхдаа тийм ертөнцийг үзэх үзэл нь одоо тогтож байгаа гэсэн үг штэ тий. Тэгэхээр тэрэн дээр бол хүн болгоных хүн болгон өөр юм чинь одоо өөрийгөө сайн сонсож байгаа юу хүсэж байгаагаа ингээд багаар тодорхойлоод тий тэгээд өөрийн гэсэн нэг юм онцгой юм хийхийг хүн болгон хүсдэг ш. Тэгэхээр одоо жишээ нь хүн болгон л хаашаа явдаг тий хүн болгон л Парисын одоо Эйфел таврыг очиж үзээд байх юм бол
зарим хүний хувьд тэрийг очиж үзэх нь амар утгагүй болчих тийм. Тэгэхээр хүн болгон өөрийнхөө сонирхолд нийцүүлээд ингээд гоё аяллаа төлөвлөдөг байгаасаа л гэж юм бол хүсэж байгаа. Тэгээ хамгийн гол нь л яг тэгвэл тэгэл боломжтой юм чи угаасаа. Яг ингээд юм явсан маршрут болноор явдаг. Одоо чинь манай нэг багта байгаа найз маань скейтбордер болдог байхгүй юу. Тэнгүүтээ тэр болохоор хэрвээ би аялах юм бол дэлхийн хамгийн алдартай юм скейтбордын спотууд дээр очиод тэндэн жоохон гэж очиж гуулгаж агаад тэгээд дараа нь аялал үргэлжлүүлээд явнаа гэж байгаа. Тэрэн шиг хүн болго яг өөр өөр ингэсэн онцлогтой таарсан аялын маршрутыг гаргаад явах юм бол ээгүй сонирхолтой. Тэгэхээр аялалд явахын тулд нилээн л одоо тий сэтгэл зүйн хувьд одоо том одоо ингээд юу гэдэг нилээн боловсрсон өөрийгөө бас таньж одоо мэдхийн тулд явж байгаа юм чинь бас тодорхой хэмжээнд сэрсэн байх ёстой юм байна тий. Тэгээд миний бодлоор нөгөө нэг ингэж бодож байгаа байхгүй юу? Надад одоо бас төрж байгаа би бас ингэж зөндөө олон аялагчтай. Тэгээ өөрөө ч гэсэн одоо ингэж аялагч болоод ингэж явж байгаагийн хувьд миний мэдэрч байгаа зүйл болохоор одоо хүнч вэ, амьтанч вэ, нөгөө байглаасаа айдаг. Тийм нөгөө нэг одоо инстинкттэй байглаасаа л тийм айх зүйл бол байгаа байхгүй. Амьтан ч гэсэн шүн явж байгаа. Өмнөөс очиод бас ингээд айдаг штэ амьтан тий. Яг тэрэн шиг хүн ч гэсэн бас айдаг. Тэгэхээр тэр байглаас байгаа зүйл байхгүй. Тэгэхээр тэр дандаа айцаа дагаж амьдрах юм бол бид нэр хизээч одоо юмыг давн туулах чадваргүй тий бүх юмнаас хоцрол ингээл юм. Тэгээд нөгөө нэг бас ингээд хүн ямарваа нэгэн зүйлийг ингээд бодоод мэдрэнгүүд ингээд бодонгууд 6 минутын дараа одоо тэр бодож ирсэн. Одоо ингээд аялын тухай яриа л да ингээд энэ стай үнэхээр юм гоё ингээд аялаг маялаг гэж ярьж байгаа хгүй. Тэнгүүд нэрээ би нэрээ бас аялье гэж боддог штэ гэл ингээд одоо энэ үнэхээр гоё юм таалагдчих тий. Тэнгүүд автоматар хүний тархинд нэг подкаст юм дээр ном дээр ч гэсэн ер нь энэ тухай бичсэн байдаг штэ. Тэнгүүд 6 дахь минутаас эхлээд 6 минутаас хойш болохоор хүн шууд сүрэг юмыг автоматар боддог гэж байгаа. Тийм үү. Тийм учраас шууд за энэ айгүй болвол худлаа да ч юм уу тий. Эсвэл за миний аялалч гэж юу гэдгийг. Гэт энэ бол автоматаас нөгөө орж ирдэг гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо тэр байглаас байгаа тэр айцаа дагаж амьдрах юм уу? Эсвэл тэр айцаа ингээд сүрж амьдрах юм уу гэдэг бол айгүй чухал байхгүй юу? Би болохоор амьдралдаа ер нь бол нөгөө 5 минутын дүрм гэдэг шиг тэр 5 минутаас өмнө шийдвэрээ гаргаад зүгээр шууд хөдөлж эхлэн гэдэг ийм дүрм таахгүй юу? Яаж ч сонирхолтой юм. Тэгэхгүй болохоор одоо би шууд цаанаас залах үрээл би одоо шууд ингээд өнөөдөр нэг ажил төлөвлөсөн. Одоо би өнөөдөр энэ нэг хэсгийг би одоо дуусгаж хээлж дууснаа гэд ботцсон байл да. Тэнгүүд ингээд 6 минутс жоохон залхуу хүрээл. За нэг 5 минутын дараа за нэг 10 минут Facebook харчих ч юм уу те. Эсвэл ингээд хичээгээл тэгээд нөгөө мартагтаад миний хийх гэжсэн юм шууд сарнаад алах болох байхгүй. Тийм учраас зүгээргээд шууд одоо бас одоо ингээд өглөө бас сэрэнгүүтээ бас ингээд хэдэн минут ингээд саатангууд буцаад унтмаар санагддаг шүү дээ. Тэгхгүйгээр зүгээр шууд хөндлөөс өгөөд босох. Тэгээ нэг хүмүүс өглөө би ингээд сэрч чаддгүй энэ төр гэл тэгдэж шүү дээ. Тэр бол тэгээд яг хүний бас нөгөө бага гэр бүлийн хүмүүжил бас байгаа л да. Тэр ингээд хүнд хөвшил болсон 30 40 50 жил тэр хэм маягаар амьдэрсэн. Тэнгүүдээ тэрэг эвдгээд зү тэгвэл зүгээр тэр нэг юм 5 минутын дүрмж гэдэг тэрэг яхал зүгээр шууд одоо хүншээ бол унтаж босно гэсэн юм чинь тийм сэрж бардаг гэж байна шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг тэрэн шиг тэгээд юмыг зүгээр ингээд байрж аваад эхлэв. Тэгээ ингээд айгаад байгаа бол тэр айцаа давн туулах юм ингээд жоохон суралцмаар юм шиг тэрийгээ жоохон сүрмөр юм шиг надад санагддаг байхгүй. Тэнгүүд одоо би уснаас айдаг гэд тэгж байгаа гэхгүй. Тэр чинь зүгээр нөгөө айцаа л бодоол тэрийг бодоод байгаа байхгүй зөвхөн ус бол амар би уснаас айдаг гэдгээл бодоод байгаа болохоос биш тэнд яг айх юм яг байгаа юу гүй юу гэдгийг одоо мэдэхгүй шүү дээ тэр хүн. Тэ би бол нөгөө мэдээж нөгөө нэг тэр
айгуу том хөлөг дээр гарал яг ингээд мэдээлэл авч байхад бол надад төсөөлөл бол байгаагүй л дээ. Наан би одоо төсөөлөх ямар шаардлага байхгүй. Одоо миний хувьд бус хүмүүс яадаг мэдэхгүй байна. Яг ингээд төсөөлөх яг ерөнхийдөө нэг бодох ч гэсэн нэг төсөөлтөө надад ирэх мэдрэмжиг бол мэдэхгүй. Яг тухайн үед нь очиод мэдрэх надад айгуу гоё. Ер нь бол та тэгвэл их зоригтой л хүн ээ тий очиод мэдрий очиод үзье гэдэг. Очиод мэдрэхээр надад ямар мэдрэмж авах нь. Тэр мэдрэмж надад айгуу гоё. Юмыг нөгөө ер нь мэдрэн гэдэг чинь айгуу гоё шүү дээ тий. Ингээл одоо хичнээн ингээд одоо далаа тэр одоо хөлөг дээр очиод ингээд амар сэрүүн ингээд одоо хүүтэн ингээд салхилж ингээд бодъё л та тий. Тавцан дээр угаасаа жоохон салхитай дээ ш. Айгуу том хөлөө тэгээд далаад ингээд айгуу өчтэй салхилахгүй байдаг шүү дээ. Тэр салхийг мэдрэх нь өөрөө надад ингээл те айгуу салхи ингээд жоохон жиндүү хүүтэн миний бит ингээд одоо мэдэгдэж байгаа тэр мэдрэмж өөрөө айгуу гоё ахгүй юу. Сэтгэл зүйчд одоо жишээ нь тантай ярилцахдаа дандаа мэдрэмжийг асуудаг шүү дээ. Чамд тэгэхэд яг ямар мэдрэмж төрсөн юм уу те. Тийм асуултад хүн ингээд асуугдаад хараа мэдрэмжийн хувьд амар дүлийн амьдрал юм байх шүү бид нэр гэдэг амар ухаард юм билээ. Одоо та бол урлагийн хүн болохоор харьцангуй хамаагүй илүү ба шүү дээ. Тэгэхэд энгийн одоо хүмүүс бол дандаа факт дээр тулгарч. Тийм дандаа тэгсэн ингэсэн тэгж бодогдсон ч юм уу тий хамгийн одоо тэр нэг юм сүрэг байдал дээр нь яадаг гэж үү? Сүрэг гэр нь ямар нэг юмыг танихдаа ч юм уу ямар нэг юм туршлага олж авахдаа ч гэдэг үү дандаа факт дээр тулгуурлаж яваад байхгүй. Тэгээд яг эргээд тэр үед яг ямар мэдрэмж төрсөн бэ гэхээр хүмүүс ихвчлэн гоё муухай. Тэгэл ер нь ингээд дуусчих гэдэг ч юм уу тий. Тэгэхээр би бол одоо тэр яг аялахад одоо ингээд энэ олон газруудаар явж ин да. За ямар ч зэн 70 тухамсартай бол ингээд хийж авч байгаа тий. Миний 70 тухамсар яваандаа надад туслал болох хаа гэдэг бол мэдчихэв. Гэхдээ яг ингээд гой буулгачмаар санагдаад идэв болоо. Авж байгаа мэдрэмжүүдээ бас ингээд үлдээчмээр санагдаад идэв. Гэхдээ ихвчлэн чадахгүй өнгөрөөд идэв. Та одоо жишээ нь мэдрэмжүүдээ яаж хадгалж авч үлддэг вэ? Тархиндаа яшаад. Тэгээд бичих шаардлага байхгүй. Үгүй бичих шаардлага байхгүй. Хүнд ингээд нөгөө хүн ингээд амьдралынхаа ингээд туршаад тэр дурсамжаараа ингээд эргэж ингээд амьдрдаг гинэ. Тэр дурсамж нь хүнийг ад жаргалтай болгодог. юм байна л да. Одоо би жишээ нь ингээд бага насндаа ингээд амар гоё ингээд юм мэдрэмж аваа баяр ад жаргалтай тэр дурсамж байгаа шүү. Тэнгүүд миний бага нас айгу гоё ингээд санагддаг тий. Тэр ингээд аав ээжтэйг ингээд айгу гоё ад жаргалтай байсан процессууд бол одоо би тэрийгээ санаад айгу гоё ад жаргалтай гар байх нь шүү дээ. За тэнгүүд миний амьдрал зөндөө болж байгаа шүү. Ингээд том болох тусам зөндөө болон процессууд ингээд болж байгаа. Тэр донд ингээд ад жаргалтай гоё дурсамж ивэл одоо би тэрүүгээр тэжээгдэж ад жаргалтай амьдрах нь шүү дээ. Өнгөрсөн амьдралдаа би ад жаргалтай амьдрсан. Ирээдүйд ч гэсэн ад жаргалтай зүйл зөндөө болно гэдэг итгэл үнэмшил одоо өртөрдөг ч юм уу тий. Одоо миний бодлоор бол тийм байгаа байхгүй юу. Тэгээд нөгөө нэг одоо жишээ нь манай хүү одоо 2006 он төрөл ингээд 2хан сард тахт нь одоо би нөхөртөөгөө хүүхдтэйгээ одоо хамгийн одоо хол аялсан аялал бол тэр ахгүй юу. Эндээс одоо нэсээ бэж ороод тэгээд Малайз ороод Малайзд бараг л сар байсан. Айгуу удаан байгаад тэгээд одоо аялж яхад авсан мэдрэмжтэй тэгээд нөө Малайз ч амар халуун тэгээд 35 ер нь 40 градус л хүрдэг. Хэдэн сард явж та? Тэр чинь 9 сард явж исэн баха. Хамгийн халуун буудаг сар гэж. Би ихэд очил тэрийг мэдэрсэн. 6-7 сард нэг анхааруулахгүй мөртлөө 8 сард маш анхааралтай байгаарай гэдэг жаахгүй. Монгол бол 8 сард бол намар болоод сэрүүхэн болчих. Чи амар хүүхдтэй ш нь хангаа газар бол бүр ингээд зузаан хувцтай байхгүй л амар та. Тэгээд нөгөө нэг 35-аас 40 градусын халуун. Тэнгүүд ингээд цохоор харангууд ингээд нөгөө модны навч ингээд хөдлөөл ингээл янгууд нөгөө хүний одоо юу гэдгийг тархинд шууд тэр бол ингээд салхилж гин гэдэг. Бид нар ч амар салхитай газар амьдардаг шүү дээ. Тэгээ монголч маш ийм уур амьсгал нь ширүү өвлж гоё шуурдаг намар зум байсан ч гэсэн хаяа ингээл амар салхилдэж шүү дээ. Тэгээд яхлаа ингээд навч хөдлөнгүүд гадаа амар гоё юм гээд бодоод гадаа гарангууд бүр ёо тэр бүр юу дотор байснаас бүр 7 дор бүр ингээд айглаад амар халуун байгаа байхгүй юу. Тэгээ нөгөө нэг би тийм айгүй халуун газар байж байжгаад тэндээсээ одоо Малайзиасаа нисээд одоо ингээд Узбекистан, Казахстан гээд тэнгүүтээ тэндээсээ ховд руу
ховдод очиод тэгээ ховдоосоо нөгөө нэг үлгээд очиод тэгээ үлгээгээс Улаанбаатар руу ирсэн байхгүй юу? Гэрт тойрч тэгсэн чинь Малайзд ингээд сар байж байгаад нөгөө ингээд онгоцоор явсан чинь ингээд цастай ингээд нөгөө уулын хараг цогоор харагдсан чинь би зүгээр яг тэр нэг цастай байх үеийн одоо агаар байна штэ. Ингээд нэг айгуу жавартай. Тэгтээ ингээд бүр сэнгэнэл бүр ингээд амар гоё ингээд нэг салхилдэ штэ. Би тэрийг онгоцон дотор тэр салхи надад мэдрэгдэхгүй штэ. Ингээд айгуу дулаахан ингээд байгаа штэ. Тэгтээ тэр цастай уулыг харангууд надад би яг тэр цастай уулыг явж байгаа юм шиг надад тэр бүр ингээд мэдрэмж би бүр тэр цастай ийм хүүхдэн тэр нэг жавартай агаараар амьсгалж байгаа юм шиг мэдрэмж миний бүр инээд хүрээд хажууд нэг Малайз нэг тамирчин суудсан байсан байхгүй тэгсэн чинь би ингээ стартай амар гоё гээд ингээд бүр ингээ баярлаад ингээд тэр хүн бол юу ч мэдэхгүй тэрэнд бол амар хүүтэн учраас тэгээ амар санагдаж байгаа хэл та надад бол бүр амар аж аргалтай бүр амар гоё санагдчихсэн. Тэгээд нөгөө эргээд Монголдо ирэхэд бол яг ингээл онгоцноос буугаад Монголын агаар ингээд надад ингээд мэдрэгдэхэд би бүр тэр салхиг бол тэр үед би амар ингээд бүр турлсан. Монголын нэртэй салхи гэж дуу гарахаас аргагүй байна гэдэг. Тийм 6 он баггүй юу. Тэгээ би чинь тэр 6 он тэгээ тэрнээс хойш чинь би бас ингээд амьдраад байжгаад яг уран бүтээлээ хийхгүй байжгаад одоо 8 оноос эхлээл ер нь зураг зургийг гээд ингээл багаар жоох байгаа. Зураг бас жоох удцсан. Төгснөөс хойш удцсан байсан. Шууд зурхад аюу хэцүү. Зөндөө аюу хугацаа орсон. Тэгээд яг 10 онд ингээд уран бүтээлээ хийгээд эхлэхэд би нөгөө яг ингээд нэг эмэгтэй хүний дүрийг ингээд одоо би эмэгтэй хүнийг ойлгоцсон байхгүй амьдраад те хүүхэд гаргахаар эмэгтэй хүн ямар мэдрэмж төртэй амьдрахад эмэгтэй хүн юу гэж юу н хийн те тэр тухай ингээд нөгөө ойлгож мэдэж авч байгаа байхгүй юу хүүхд төрүүлэхээс наан бол арай бүрэн ойлгож чадахгүй байх юм шүү дээ амьдралыг ч бас ойлгохгүй байгаа байхгүй юу тэгээд яг тэгээд одоо уран бүтээл гэхэд би тэр нөгөө эмэгтэй хүн ингээд үснэ ингээд нөгөө хийсэж байгаа юм ингээд нэг зурцсан байдаг байхгүй юу дээшээ мишээ бүр огцом дээшээ ингээд үсмэсэн яцсан зурцсан байдаг штэ тэр чинь болоо нөгөө би тэр яг Монголд ингээд буухад тэр нөгөө салхийг мэдэрсэн тэр мэдрэмж болоод тэр дүрслэхтэй тэр үсийг ингээд нөгөө зурж байгаа би салхийг одоо зурж байгаа гэсэн үг байхгүй юу салхи гэхлээр би заавал салхийг зурх алдахгүй штэ тэнгүү тэр салхи тэр одоо үсэнгээ хийсэлтэй ингээ хацар хайраал үс хийсэл тэгэл ингээ жоохон жиндэл таараал те тэр чин ингээд нөгөө салхи биднэрт нөлөөлж байгаа одоо үйлчлэл үзүүлж байгаа мэдрэмжийг өгж байгаа зүйл байхгүй юу тийм тэгэхээр тэр үсээр тэр салхийг илэрхийлээд ерөнхийдөө тэгээд миний одоо тэр бүтээл үзүүлж байгаа нөлөө тийм тэр Малайзд ингээ хөдөлсөн навч болохоор салхи байх нь байсан яг нөгөө байгалийнхаа агаар тэр халуун агаар магаар ингээд нөгөө явж байгаа штэ уур амьсгал нь юу тэгээд ингээд тэнд ч ингээд яг ингээд Монголд ингээд нарыг харахад ингээд харагддаг ш ингээд цав цагаан ингээд дугуй ингээд гэрлэн цацраа тэнд бол ингээд нар бүр ингээд төөнөд байгаа мөртлөө яг харахад тэр нар байхгүй тэгээд тэр одоо ман ч юм уу үйл ч юм уу гэдэггүй тэгтээ ингээд нэг тийм шууд ингээд монгол шиг бол нар ингээд хурц ол тусахгүй хэрнээ бүр ингээд дээрээс төөнөөд ингээд харж болохгүй тийм халуун тэгтээ нар нь харагдахгүй тийм блог гэдэг юм л газар цагаагаар онцлогийг үсэн онцлог тийм далаан ч гэсэн өөр тийм Малайз нөгөө далаан юм сонин шаргал нэг сонин элстэй юм шиг тийм сонин шаргал далаа тийм. Бидгүй одоо тухайн тэр хийсгийн тэр юу байсан ч юм уу далаан тийм ч юм уу тий тэгээд тийм жоохон шаардвас би тэгээд ямар сонин шар өнгөтэй далаа вэ гэж харчихсан. Тэгээ Европт бол бүр гүн тийм хүн тийм цэнхэр байгаахгүй юу. Тэнгүүд дубаа сүлд аялсан чинь дубаах болохоор тийм ногоон тийм нэг цаймаг нөм ногоон тэгээд бүр маш тунгалаг би тэгээд хөөх талаа ийм тунгалаг байдсан багтаа гэж ингээд боц аюу гоё тийм номин ногоон гэл ирэг дээр нь усан ингээд бүрцэн ингээд номин ногоон тэрээс температураас болж далааны өнгө байгалийн онцлог байх одоо тухайн тэр газар орон нутгийн тэр далаа зөө одоо тэр далаанууд тэр шүлтлэг юмудныхаа хувьд аяг найрлах нь ондоо байдаг гэсэн.
Нэр тийм тэгээд нэг бас нэг тэр мэдээлэл дээрээс нөгөө би бас сонсч байсан. Круз хөлөг онгоц. Нөгөө юу яадаг гэсэн. Одоо хөндрүүлээд усыг ингээд нөөцлөөд тухайн одоо өөр улсад очихоор тэр нөгөө нэг усаа асгадаг юм байна л да. Одоо тийм ээ юулж шít. Тийм юулээд тэр ингээд усыг ингээд асгадаг. Тэр нь ингээд нөгөө бас тэр далайн тэрний найрлага юу бас ингээд нөлөөлдөг гэж лээ. Айгуу тийм сонир мэдээлэл. Одоо тэр нөгөө нэг далаагаар аялдаг юм одоо хүн болсон ч гэдэг далаан тухайн бас айгуу сонирхолтой мэдээ байвал айгуу гоё ингээд соргоог ингээд айгуу анхаарт нөгөө нэг сонсож байгаа байхгүй юу? Айгуу шин одоо мэдээлэл ингээд цуглуулад тэр зүйлийн тас өөр зүйлийн талаар бас судалнаад сонирхно гэдэг чинь бас миний өөрийн бас амьдралд ч ихсэн айгуу сонирхолтой байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. Одоо жишээ нь энэ тэр ориглын тэр зайсан ориглын тэр хавцаа нэг Марселе гэдэг ресторан мэдэн шүү дээ. За тэрийг би хэрвээ одоо энэ далайн хилийн клубт орох гэсэн бол хэзээ ч мэдэхгүй. Тэр чинь нэг юм бомб юм билий. Марсель тийм шүү дээ. Тийм, тэнцэнээс ингэж явдаг ингээд аялал зөнтэй. Францын тийм. Франц юу ахгүй Марсель гээд. Тэгээ тэр нөгөө нэг ингээд Итали тэр Франц тэр Малта гээд тэр бомбтууд одоо тэр тодорхой хэмжээний бомбтуудаас ингээд бомбоос бомбд ороод ингээд далаа дээгүүр яваад очиод байгаа шүү дээ. Өөр улс оронд очиод. Тэнгүүд тэр улс орны юм бүр ингээд яг өөр юм байл. Одоо жишээ нь Марсель болвол тэр нөгөө нэг лаванда гэдэг нөгөө нэг зүйл шүү дээ. Тэрүүгээр айгу алдартай юм бэлээ. Тэгээд тусааж унтаад байдаг нөгөө нэг лама тийм. Тэнгүүд тэр лавандаг бүр ингээд байгаль дээрээс нь тэгвэл хатаацсан бүр маш том ингээд шуудаан тэгээд ингээд амын ингээд эргүүлээд дэлгээд тэгээ шууд хатгаад өгöd маш гоё өнөр зүгээр германда хийж айгу гоё өнөртэй гэд тэгж байгаа байхгүй юу. Тэгээд бүх юм нь ингээд тэр юунууд нь одоо бэлэг дурсгал одоо тэр өнгө төрх дэлгүүрийн өнгө төрх тэр декор бүх юмнууд нь ерөнхийдөө тийм лаванда маягийн тийм гоё пурпл өнгөтэй тийм байгаа байхгүй юу. Тийм тэнгууд дараа нь бас хаана очлоо тэгсэн чи тэнд болохоор нөгөө лимон хаасайгүй бүр лимон байждаг. Бас Европын нэг хаа. Европын тэр альбомт дээр очлоо да. Тэгсэн чинь Свичевач билүү Итали байхгүй юу. Тэгээс чинь лимон тэг гудамжинд нь ингээ лимоноор чимгэлцэн одоо тэр кафе шоп ч юм уу те ингээд бүх юм ингээд тийм шар одоо лимоны өнгөтэй лимоноор чимгэлцэн тийм байгаа байхгүй юу. Тэгээд тэр чинь айгүй сонирхолтой байгаа байхгүй. Би нэг өнгөнөө шилжээд өөр өнгөрөө шилжээд тэнгуүтээ ингээд уур амьсгал бүх юм нь өөр болж байгаа байхгүй. Жишээ нь тэр Малта болохоор одоо тэр байгальд тэр тухайн улс орны байгалийн онцлогоор шалтгаалаад ийм газар шороо юм ийм нэг гоо дулаахан тийм шаргалангтай байгаа хгүй юу. Тэнгүү тэр барилга байшингийнх нь хана яг тэр юу шиг тийм гой зөөлөн гой дулаахан тийм цэвэрхэн гой шарангтай. Тэгэл ханыг хараад ямар гоё юм бэ гэж барилга тэр гудамж нь тэр нэг чулуун шаланж тийм өнгөтэй ханж тийм өнгөтэй тэнгүүтээ тэр одоо барилга байшингийнх нь хаалганууд нь бүр маш тод час улаан. Тэгснээ бүр цэв цэнхэр ном ногоон гэж бүр тийм тод өнгөнөөд нөгөө гой дулаан шаргалтаар байхлаар бүр маш гоё байгаа. Тэгээл бүр хаалга цонхных нь зүгээр л гудамжных нь хаалга цонхных нь байруулна. Айгуу гой сонирхолтой юм хийцтэй гой төмөртэй зис ингээл гоё юм айгуу гоё юм чамин ингээд бариул чимэглэлтэй. Тэгээ тэр нь бүр айгуу гоё бүр тэнд очихоор юм тэр Монголын бүр юу ч бодогдохгүй үлгэрийн юм шиг ямар гоё ингээд Европоор аялахдаа крузер аялсан. Тэгэхээр нэг бомб дээр буугаад одоо Марсель одоо үзэхэд цаг нь хэр санагдсан. Хангалттай. Итали болохоор ч мэдээж нөгөө Ром нөгөө бомбтоос жоохон хоол тэгээд нөгөө нэг шаттл басандаа суугаад цаг гараа яваад тэр төрдөө очиж исэн. Тэгтээ нөгөө нэг үзэх юм маш их байсан болохоор одоо тэр нөгөө нэг том нөгөө нэг юм талбай байдаг. За би нэрийг одоо мартчих. Тийшээ бол явж чадаагүй. Нөгөө нэг фонтан тэгээд нөгөө нэг юмуд байгаа штэ төв нөгөө нэг яг үзэх хэсгүүдээ бол яг ингээд үзээд өдөртөө бол яг таардаг. Тэгээд шууд нөгөө автобуснасаа булгаа за та хэд ингээд өөрсдийнхээ үзэх юмыг үзээрэй. Тэгээд одоо орой 4 цаг гэхэд яг энэ бодол дээр ирээд автобуснаас байгаа бүгдөө крузтэй
круз руугаа явна шүү гэдэг чинь. Тэгээд бүгдөө тал тийшээ тараал өөрсдийнхөө үзэх юм үзээ явцсан. Тэр нь надад нөгөө нэг айгу амар би тааваараа ингээд заавал нэг хөтжин ч юм уу одоо юунд явахгүй нь айгу амар ингээд яг тэгээд нөгөө нэг улс болгон одоо тэр хотыг үзэх одоо нөгөө нэг тур бастай. Тэгээд тэр нь цугаал тэгээд буугаад үзмээр байгаа музей галерегаа орж үзээл тэгээд буцаал 24 цаг тэр нөгөө нэг тэр автобусандаа суух одоо нөгөө нэг тикет нь бол байдаг. Тэгээд буцаал суухад асуудалгүй. Тэгээд дараа ингээд тойрож аваад гоё барилга байшин бүх юм хараад тэр хотыг тэр чигт нь юм. Тэгээд улс болгон ингээд нэг тэр хотыг тэр чигт нь хардаг тийм. Бас цэгүүд газрууд угаасаа байдаг. Өндөрлөг газар тэр чигтэн тэр улсыг харж байна. Тэр бас айгүй сонирхолтой. Крузийн Европын круз нь хэд хоног байсан бэ? 7 хоногийн аялал. 7 хоногийн аялал. Тэгээд 7 өдөр 7 өөр газар. Тэгээд оройн ч гэсэн бас нөө круз дээр маш гоё одоо нөгөө нэг үзүр үйлчлэгээ юмнууд ер нь бол нэг ойдохгүй. Тэгээд эхлээд эхний өдөр болохоор нөгөө нэг бас нөгөө нэг удаан нислэг хийж очсон болохоор ядраад аюу их ингээл унтаад эхний 1-2 өдөр. Тэнгүүтээ шууд 3 дахь өдрөөс эхлээд үзүр мүзэрээ үздэг болоо тий. Тэгээд ингээд ягаад за тэгтээ айгу гоё ингээд ороод гараал ер нь бол өрөөндөө ороод ингээд тухлаал амраал ус цасандаа орчвол тэгээд хооллож удалчаал дараагийнхаа үйл ажиллагаар өөрийгөө бэлдээл ингээд гарахад маш гоё тухтай болохоор надад тэр нөгөө крузийн тэр өрөө нь маш тийм гоё тав тухайг хангасан айгуу гоё яг гэртээ байгаа юм шиг айгуу гоё тухтай байсан. Та ямар круз суужсэн бэ? MSC Grandiosa гэдэг. Тийм тэгээд ер нь орчин үеийн дотор талын интерьер юм маш орчин үеийн тэгээд Swarovski шаттай. Тийм гоё крузэс. Тэгээд ер нь бол бусад аяллыг бодвол би ч яг тийм тур компаниар аялж үзээгүй л дээ. Гэхдээ надад бол үнэхээр ингээд тэр хамгийн айгу гоё одоо миний анхны аялал ч гэсэн маш юм гоё хамгийн одоо дурсгалтай хизээж мартагдахгүй хизээ нэг цаг тэр нөгөө дүр зураг одоо хаан чи ингээ харагдангууд надад бүр айгу гоё сэтгэл татна санагддаг. Тэгээд айгу гоё тийм круз хайртай 7 хоногийн дараа крузээс буугаад яг гэрээ орхио явж байгаа юм шиг амар гонигтай бүр ингээд эргэн хараал те ингээд тийм айгу тийм крузийн чугаас home away home гэдэг таны гэрээс чи хол гэр шүү гэдэг өөртөө тэгээ сурчилт юм лээ. Яалтчгүй тийм тухтай байлгаж байдаг ахна шүү. Тэгвэл та хэдэн ч удаа аялж болно гэдэг чинь тэгтэл одоо зарим хүмүүс ямар их аялдیں۔ Ингээл одоо жишээ нь хэлдэг үү тийм. Надад бол одоо айгүй их тэгж хэлдэг байхгүй. Тэнгүүд аялаад ахаар над амьдрал ахуй чинь сүйд болж байгаа юм биш үү гэдэг ч юм уу тий. Тэгэхээр ингээд аялал болон амьдрал ч юм уу эсвэл аялал болон одоо ажлынхаа балансыг яаж барьдгүү хүмүүс бас эхнийг бол хит их ажиллаа хийгээд хэтэрхий бага аялаад эсвэл хэтэрхийг аялаа хэтэрхий бага ажиллаад байгаа ч юм уу. Тиймэрхүү асуудал бас байгаад байгаа шүү. Тэгээ надад болохоор Монголд байна уу гадаад байна уу аялж гэнэ үү гэж тэгж амар болсон. Тэгээд нөгөө нэг ажлын хувьд бол явахтай би болвол ингэж боддог байсан. Энэ ингээд амьдарч явах хугацаанд хүн хэдий хэр ажиллаж хөдөлмөрлөн мэдээж ингээд амьдралдаа маш их ингээд ядардаг штэ тий. Тэрнийхээ хэрээр хүн өөртөө бас одоо амралт завсарлага бүр заавал авах шаардлагатай юм шиг санагддаг. Тэрийг бол би яг ингээд аялал болгож байгаа байхгүй юу? Амралтаа өөртөө цаг гаргаад тий амьдралдаа бас шин зүйлүүдийг оруулж ирэх. Тэгэд одоо манай аялын клубч болохоор би одоо хэрвээ зөвхөн ингээ зураг зурдаг миний одоо уран бүтээлч найз нөхөд хүрээл байна те. Тэгээ гэр бүлийн яг хүрээл байна. Би нөгөө нэг тэр найз нөхдийнхээ хүрээллийг шал өөр төрлийн ингээд ажил мэргэжилтэй маш олон төрлийн хүмүүстэй найз нөхөд одоо би жишээ нь чамтай ингээд найз бас болж штэ тий. Энд чинь би чамаас шинэ мэдээлэл авна, шинэ юм чамаас сурна тий. Тэгээд маш олон хүмүүстэй бас ингээд хамтрах зөндөө юм гоё ажлууд, гоё ингээд зүйлүүд уулзалтууд, гоё ингээд сургалтууд, янз бүрийн
маш их болдог болж байгаа. Тэгэхээр миний амьдрал шин зүйлүүд орж ирнэ гэдэг чинь би айгу гоё шинээр ингээд гоё дахиад гоё шинээр эхэлж байгаа юм шиг мэдрэмжүүд яаж авч байгаа байхгүй юу. Тэгээ аялал нь бас ингээ аялаад ирэхээр гоё бас шинэ бодлоо. Тэгэхээр хоёулаа сайн ярьжсэг хүн իր амьдралдаа сургуульд орж эсвэл ажилд орж хүрээлэлээ бий болгоод байгаа шүү дээ. Тэгэхээр яг ингээд шинэ аялын клубд орно гэдэг шинэ хүрээлэлээ бий болгож байгаа нь миний хувьд ч сайн айгүй үнцэнтэй. Өөр одоо яаж энэ хүмүүстэй танилцах байсан болоо гэвэл хизээж тэгээ магадгүй миний амьдралын зам огтлцохгүй тийм хүмүүстэй танилцж байгаа бол айгүй баяртай байгаа. За тэгээ хоёулаа аялал гэж тий нэг аялын би ажлын аялал байна, өөрөө хуваар явах аялал байна. Сонгосны аялал байна, газрын аялал байна тий. Та бол Казахстан тэр Узбекистан тэр газраар явж Монголда буцаж ирсэн үү? Нисээд эндээсээ Бээжин рүү нисээд Бээжингээс Малайз хүртэл нисээд тэгээ Малайзаасаа болохоор бас нэг онгоцоор нисээд ер нь онгоцоор нисэн байх. Тэгтээ бүр амар жижигхэн онгоцоор бас нисэж утсан. Helicopter чимээтэй. Тэгээд ингээд жижигхэн онгоц тэр одоо бараг тоолол нэг 20-30 бас юм байна. Тэгээд бүр хоорондоо ингээд бүр хашгираад ирж байгаа сонсохгүй амар жижигхэн онгоцоор нисэж утсан. Тэгээд тэр нэг Узбекистан байсан. Тэр та нийлээ түрээссэн юм уу эсвэл тиймгүй зүгээр л хуваараа одоо явсан байхгүй. Уг нь бол тийшээ Казахстан руу явахгүйсэн. Тэгсэн чинь ингээд гівгэнд бас ингээд бас маршрут юм өөрчлөлт ороод тэгээ нөө нэг визэнд орсон чинь Малайзд очиод Малайзаас нөгөө Канадын визэнд орсон чинь гарааг байхгүй юу. Тэгэхээр нөгөө нэг хүн ер нь бол тэрэн дээр хүн зорилгоо тодорхойлоо тэр үед бас нөгөө нэг 2006 он гэдэг чинь бас одоо зарим нэг элчин сайд ч манай Монгол байхгүй тийм ээ. Тэгэхээр хэрвээ байхгүй тохиолдолд одоо бид нар хурш одоо хамгийн ойр байгаа улс оронд байгаа юунд орох хэрэгтэй байлээ л дээ. Тухайд бол Оросд юм уу эсвэл Хятадд очиод Канадынхаа визэнд орчоод виза авсныхаа дараа одоо цаашаа явах байсан чинь Бээжинд очсон хойноо одоо тэндээс визэнд орохоор одоо яг ямар зорилгоор хаашаа яах гэж явж байгаа ингээ тэгээд бүр ингээд нялх хүүхдтэй явангууд чинь ингээд юм бас янз бүрийн асуудал үүсэж байгаа байхгүй юу. Тэгээд ерөнхийдөө нөгөө нэг одоо тийм баал сарын аялал шиг л тийм аялал гэсэн үг. Тэгэхээр тэрэн дээр бас нэг хүлээн зөвшөөрөхгүй байх тэр тухайн улс орны шалтгаан байна шүү дээ тий. Виз чинь бас айгүй чухал шүү дээ. Тэгэхээр нөгөө тэгээд тэнд байжгаад манай одоо тийм манай болохоор тэр спорттой холбоотой хүн байсан учраас тэнд нэг бас тийм дасгалжуулагч ахын бид гур байсан. Тэгээд тэр ах ингээд юунд Казахстанд олон улсын тэмцээн болно гэд тэгээд нөгөө ах тацуг тийшээсээ тэгээд Монголын бас тамирчид одоо нэг цагаан баатар одоо нөгөө нэг юм барилдаанд чөлөө бүхэн барилдааны хүмүүс ирсэн байхгүй юу. Тэгээд аюу гой би бас тэнд сар олцоод тийм Монгол нөгөө хүмүүс харсан чи айгүй гоё. Тэгээд тэмцээнд бас спортын ордон дотор бас ингээ хамт байрлаж бариад тэгээ манай хүч ингээ тэргөө тамирчид ингээ тэврээл ингээ ягаад тэгэж яасан. Тэгээд нөгөө нэг Малайзд байж байгаад Казахстанд очин чи яг манай Монголын нөгөө намар шиг аюу гоё дулаахан наран шараал тэгтээ ингээ гоё нэг салхитай халууцчихгүй даарахчгүй нэг гоё эдэж намрын яг тийм үе исэн. Тэгээд нөгөө тэмцээнд усаад тамирчид ингээ явсан чинь бүр ингээд миний сэтгэл бүр тэр тамирчтай зүг тэр автобусын дуугаа түр баргаж ботсон шүү дээ. Гоё юм тий. Аюу гоё. Тэгээд эн чинь миний амьдрал бас аюу гоё дурсамж байгаа байхгүй тий. Тэгээд манай хүүхд ингээд том болоод яхад бол ингээд багтаа тийм газар явж исэн гот тэр хүүхдэд аяга сонирхолтой байгаа байхгүй. Би яг хэдийн тийм олон газар явсан. Дахиад олон газар явъя гэдэг чинь мэдрэмжийг өөрөө аваагүй учраас би ичнэ явсан чи би тэр ямар төсөөлөл ямар ч дурсамж кадр юу ч авахгүй байхгүй. Тэгээд янгууд би нөгөө 19 онд нэг үзэсгэлэнгийн ажиллаар Япон руу явахдаа хүүгээ одоо хамгийн анхудаа гадагш нь одоо авч явсан гэсэн манай хүү 9 дугаар гэсэн юм уу. Тэгээд авч явсан. Тэгэнгүүт нөгөө нэг одоо чиний хичээлтэй үеэр тийм дүн гарах чухал үеэр болж байгаа учраас чи ингээд одоо өөрөө хичээгээд дүн мөнгө айгуу сан гаргаад тэгээд ингээд энэ юмаа зохицуулчих юм бол би чамайг одоо ингээд тий шагнаад ингээд авч явъя гэсэн чинь ингээд хүүхд амар урам зоригтой бүр ингээд айгуу илүү хичээлдээ ингээд шамдаал дүн мөнгө гаргаад тий
Тэгэхээр ингээд тэр хүн зоригтой болж байгаа байхгүй тий. Би ээжтэй хамт явахын тулд чамааг авч явахаар надад айгүй санхүүгийн хувьд ч тэр ингээд ийм ачаал үүснэ. Гэхдээ чи ингэж чадах юм бол ингэн гэдэг чинь тэр хүүхдэд бас ингээд сорилттой тэр юмд хичээх ингээд гой зориг тий. Би ээжтэй хамт ингээд нисээд гадаадд очоод тий ингээд тэр хүнд чинь бас юм төсөөл ямар байдаг бол гэсэн төсөөл байгаа штэ. Хүүхэд учраас очоод хоёр хэр удсан тийм 14 хонсон. Тэгээ нэг 7 хоногийн үзэсгэлэнгийн тийм юутайсан. Тэгээ үзэсгэлэнгийн нээлтэн дээр ингээ очоод тэгээ манай дүүгийн дээр очсон л доо. Танаа хүүхдээ тэр Японы аяллаа одоо дараа юу гэж ирсэн. Тэгээд нөгөө анх удаага одоо нөгөө онгоцон суужаач би болохоор ингээд нөгөө ямар мэдрэмж төрж байгаа бол надад аягүй сонирн байгаа байхгүй. Чам ямар гэсэн чинь ямар ч биш вэ. Би бичлэг дээрээс харсан гэдэг ч байгаа байхгүй юу. Бид нар бол хүүхдээ хаад нөгөө нэг тийм интернет байгаагүй учраас онгоцон цуух ямар ч төсөөлөхгүй ингээд сууж исэн. Тэгээ би бол анх нөгөө онгоцоор нисэж байхад бол ингээд нөгөө нэг даралтнаас олоод ингээд жоохон ингээд юм амар нөгөө газраас салахаар ингээд жоохон татлагддаг шүү дээ. Тэр мэдрэмж агаад жоохон анхаад эвгүйс. Тэгээ тэрний дараа бол би нөгөө нэг онгоцон цуух болгондоо нэг бодлыг заавал боддог. Юу вэ? Тэр нь болохоор нөгөө одоо ингээд онгоцоо ингээд хөөрөөд өндрөө аваад нисдэг шүү дээ. Тэр үед миний яг боддог яг бодлохгүй юу? Заавал боддог тэр бодлыг. Одоо би энэ удаа ийм зорилготой, ийм ажиллаар энэ улс орн руу ингэж явж байна. Тэгээд одоо би дараа дахиад онгоцон цуу штэ хизээ мэдэхгүй. Гэтэ ямар ч байсан суун. Тэр дараа би ямар ажиллаар аль улсыг зорж явах бол гэдэг бодлыг би дандаа боддог. Тэгэд амар гоё ингээд тэр мэдрэмж надад амар гоё байдаг. Тэгээ ингээд эхлэхдээ эзэгцтэй эхэлж шүү дээ. Тийм тэгээд тийм зорилготой ингэж явж гин гэд одоо анх би гэр бүлээрээ ингэж явж исэн болоо тэрний дараа би одоо зураач болоод одоо зураг амьдарч байхдаа би энэ удаа ийм одоо үзэсгэлэнгийн ажиллаар ингээд Солонгос улс руу явчих. Тий. Тэгээ дараа нь би ямар ажиллаар аль улс орн руу явж явах болтоо гэж бодож байгаа. Игүй сонирхолтой байхгүй. Дараагийн тэр удаа гэдэг. Дахиндаа та нэг код үүсгээд дараа чинь тэр нэг юмыг ингээд бодоод яадаг. Тэр надад амар гоё. Би тэр энэ бодлыг заавал боддог. Тэгэхээр айгу гоё ингээд тэгээд бас Европ руу явж байхад тэгээ нөгөө нэг аялагч болоод хэрвээ би ингээд одоо тий уран бүтээлч байж амьдрах чаа яг ингээ хүн ажил хийгээд сард тэдэн дөрний цалин гээд авдаг бол миний ажил мэргэжил бол надад тийм тодорхой цалин байхгүй. Миний хувьд хамгийн одоо тийм хэцүү асуулт бол таны сарын орлого гэдэг асуулт маш хүнд. Би яг хэлэх надад тоо бэдгүү. Айгу харьцангуй байхгүй. Хүн өдөр болгон талах шиг одоо урлагийн бүтээлийг худалдаж авдаггүй. Учираас надад ингээ хязгааргүй хэрэгцээ одоо хязгаарлагдмал байдлаар ингэж одоо амьдралыг туулж яах гэсэн. Тэнгүүд би одоо ингээд мөнгө ингэж хуримт их ингэж цуглуулж хурааж агаад аялна гэвэл зөвхөн үнэхээр үлгэрийн талаа. Хизээч байхгүй. Тэгэнгүүт надад болохоор круз аялал болохоор яасан гэхээр айгүй амархан санагдсан. Тогтмол нэг юм системтэй хуримтлуулаад зүгээр л би өөртөө ачаал өгөхгүйгээр нэг хуримтл ингээд хийгээл аялна те ингээд байж байна. Тэгэнгүүт тэр бол бүр заавал аялах учраас миний хүсэл мөрөөдлийг угаасаа биелнэ гэдэгт би бол итгэж байгаа. Тийм учраас маш юм амархан тэгээд би круз аялагч болоод яасан чинь маш богино хугацаанд шууд Европын 5-6 улс орныг маш ингээд гоё тухтай, маш аз жаргалтай, маш гоё ингээд аялаад амжилттай нэг аялахтаа л одоо би нэг нислэг гаргаад одоо төлөөд нисэж байгаа штэ өөр улс орн руу очих юм. Тэгээд тэр задлаад маш олон улс орныг үзчихэж байгаа надад бүр үнэхээр даваа тал байсан. Тэгээ би Шенгений визтэй болж байгаа. Тэнгүүдээ анх нөгөө нэг одоо яг ингээд энийг танилцуулаад сонсож байхад бол би угаасаа ингээд хоошод бол байнга аялж явах учраас надад угаасаа хэрэгтэй гэж бодчихсон. Тэгээд одоо манай 13 он ингээд өнгөрчээсэн байхгүй юу. Тэгээд намайг одоо яг хүүхэд байхад бол айгу нийгмийн байдал айгу хүнд хэцүү байсан учраас одоо тэр аав ээжтэйгээ одоо аз жаргалтай байх дурсамж маш бага. Ер нь бол байхгүй. Нөгөө нэг өдрийн хоолоо л ингээд яа ингээд зах зээлийн үе болоод бүх юм хөвчлөгдөөд тийм үе байсан байхгүй юу. Тэгээд тийм учраас тэр үед бол тийм гэр бүлэрээ тийм
ад жаргалтай дурсамж тийм айгу ховор байсан. Ер нь тэр үеийн хүүхдүүдэд. Тийм учраас би нөгөө бодсон. Тэгээд манай хүүгээ авч гисэн 21 онд өнгөрцөн байхгүй юу. Тэгээд би бодохдоо за хүн болвол амьдралдаа ийм ад жаргалтай дурсамжийг ер нь байн бүтээж явах хэрэгтэй юм байна. Хүлээх тийм. Одоо би боломжтой болохоор энэ ажлыг хийж дуусгаар эсвэл их мөнгө ингээд цуглуусны дараа гэдэг чинь бол угаасаа айгуу тийм одоо ямар ч ирээдүгөө бодлоо байхгүй юу. Тэгэхээр зүгээр ямар боломж байна өнөөдрийн байгаа нөхцөл боломжийг ингээд аль болох ингээд ашиглаад заавал ингээд амар том биш ч гэсэн жижиг хүсэл мөрөөд жижигхэн зүйлийг өнөөдөр өдөр бүртээ ингээ хийгээд ад жаргалтай амьдрах юм бол бид нар айгу одоо үр дүнтэй чанартай амьдарч байгаа юм шиг надад бол бодогдож байгаа байхгүй юу. Тийм учраас нөгөө би хүүтэйгээ хоёулаа хамтдаа аялаж маш гоё юм дурсамжийг үлдээнэ гэж ботцсон байсан. Тэгээд ингээд танилцуулангууд би угаасаа аялна хүүтэйгээ аялах нэг дурсамж бүтээх ёстой байгаа юм чи надад хэрэгтэй гэж бодоод би бол өрөөсөө тэгж эргэлзээгүй тэгээд ингээд аялагч гişүн болсон. Nice баяр хүргэе. Тэгээд тэр маань айгуу зөв байсан. Тэгээд өөрөө эхлээд нөгөө нэг жоохон тест маягаар Европ айл хийгээд ингээд явсан. Дараа нь болохоор хүүтэйгээ Дубай айлж явсан. Тэгээд манай 12 дугаар анги төгсөөд маш ингээд бас ачаал авсан байгаа шүү дээ. 12 дугаар анги төгсөн дахиад өөр цаашаа сургууль ингээд зөндөө аплай юм хийгээд ачаалтай үе. Маш их ачаалтайсэн. Тэгээд хамаг юугаа дуусаад тэр ажлуудаа дуусаад одоо яг хариу юмнуудаа хүлээж авахтаа 4 сар Дубай айлсан байхгүй юу. Тэгэнгүүт яг зүгээр ингээд орчноо солиод нөгөө энд амар ингээд бүхэн тэгээд тэр хариу үлэн гэдэг чинь айгу депрессний юм билээ штэ ингээд бүр одоо яах вэ тэр хизээ ирэх бол ямар хариу ирэх бол гэл ингээд маш юм ачаалтай юм билээ. Тэгээд тэрийгэд хаамаглаа шийдвэр гаргаж чадахгүй юу ч хийж чадахгүй нэг юу ч яаж болохгүй. Тэгээд нянгууд хүүгээ аваад явсан. Үнэхээр гоё тарих толгойн амраад маш гоё. Тэгээд яг Дубай илэнч бас айгүй зүг байсан. Яг нэг бич дээр очиод өдөржингөө болдог. Тэгэхээр ингээл далай эргэн тойронд амарж байгаа хүмүүс ерөөсөө тэр бол тест үнэхээр төгс амралтай байгаа. Би өөрөө хүртэл Европ айлд бол нөгөө газраар маш их яваад юм маш их үзчихсэн болвол Дубай бол бич дээр очиод яг зүгээр амарна. Зүгээр ингээд яг ингээд хөвтөд ингээд наранд ингээд биеэ шараад зүгээр ингээд юу ч бодохгүй ингээд далаан чимээ тэр далаан өнгийг хараад тэр бол үнэхээр баньяс гэдэг нөгөө сэр баньяс. Тэгээд тэр бол үнэхээр гоё байсан. Тэгээд нөгөө ингээд Дубайч маш гоё ингээд им гэрэлтэй маш гоё байрлалуудтай ингээд өөр гоёсэн шин тэгээ одоо манай хүү ч гэсэн маш аялах туртай ээж би одоо ингээд амралтаараа ер нь бол ирэхгүй тэгээд ингээд аялах тэгээд янз бүрийн юмнуудыг ингээд хийний би бол ингээд нэг ирэхгүй та намайг одоо бити санаа ир байр гэж бити тэгэрэл гэдэг санаагаа хэлээд байгаа байхгүй юу. Тэгэхээр хүүхэд хүртэл тийм гоё ингээд гоё дэлхийгээр амьдрал би даасан маш гоё дэлхийгээр ингээд сэтгэж амьдрдаг одоо болчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ чинь амьдралд маш чухал нөлөөтэй байгаа байхгүй аялал. Яа. Тэр шүү. Хашаач явсан болно. Тэр л гоё юм тийм. За тэгээд хүрэлцэн ирээд өнөөдөр манай подкастын анхны дугаарт ирж ярилцсан хамар зүлэгчтэй маш их баярлалаа. Числийн ярилцлага боллоо. Тэгээд ярих тусам л улам яриад л баймар. Тэгээд аялал гэдэг сэдв бол өөрөө айгүй баялаг. Тэгээд бид хоёр ямар ч лээсэн аяллаа тухай хэрхэн одоо өөрийн гэсэн маршрут гаргаж аялах тухай тийм ээ. Тэгээд ер нь хүн амьдрал болон аяллаа яаж ингэж тэнцвэржүүлж авч явах тухай ярилж хичээлээ. Тэгээд бүгдэнд нь үзэгчтэй баярлалаа. Баярлалаа. Гоё ярьцдаг. Намайг бас өрсөнд бас баярлалаа. Тэгээд 9:30-нд жижигхэн гарын бэлэг өгье гэж бодсон. Тэгээд би амьдралд хэрэгтэй юм өгье гэж бодоод хоёр төрлийн сонгуулийг танаар. За нэг нь бол хөдөө явахад хэрэг болно. Энэ баг хөдөө явахад нөгөө юм нэг тал дээр хувийн орон зайтай юм шиг мэдэрч төрүүлэхээр юм privacy poncho гэдэг юм хөрх юм байгаа. Тэгээ энийг та нөмрөөд одоо юу хийж явах хуцаа салж болно. Тийм. Бид нар бол дээлээр орлуулж байгаа. Дээлний одоо орчим их хэлбэр гэх юм уу. Энийг авч эсвэл борооны цов авч болно да. Алийн нөмөр? Харин энэ гоё сонирхолтой. Энийг наа тийм энэ байлгүй ч. Тийм.
Тэгээ гоё Японых юм бэ. Аялж явдаг хүн чинь гадаад бэлэг өгд юм бэ. Тэгээ би сайхан явах юм чад ирсэн. За баярлаа. За баярлалаа. За баяртай.